намайг бадам самбу гэдэг. Аялал бол миний амьдрал. Хаа сайгүй аялж үзэгчтэй сонирхолтой нэвтрүүлгээ өргөхөд хаанч ямар ч нөхцөлд туулах чадвартай шатхан баг зарц болдог хэмнэлттэй батүүх машин л замын хань болдог. Suzuki Jimny Монгол айл бүрэн хэрэглээ. Ухаалаг хэмнэлтийн сонголт Suzuki Jimny таны болон танай гэр бүлийн зардлыг хэмнэж хуримтлыг нэмэгдүүлнэ.